I feel cozy, yeah. Can you hold up? Don't need no coffee yet. Got no makeup. How do you look so fine? Bless up, bless up. How did I make it? Wait a minute, another minute. Hold on a second, love is moment. Love when we take our time to make love. Promise you I'm not wasting time in the bathtub. We don't gotta rush, no. Never gonna rush, no. My life's in a slow-mo, always in a slow-mo. I still show up on time. Stay a minute, another minute. Hold on a second, love is moment. Thank you.
юу харж байгаа. За одоо болид даваа гэж эргэн харсан чи чи утаа. Я бит баруу гэрээсээ гараад явчих. Өнөөдөр нэг музей. Ава. Музей үзэн гэх юм уу? Тэг ингээд бас очно. Давхар тоглуулах гэж явчих. Ава. Их юм хин. Нэг гутлыг нь бас давхар авъя гэж бодоод. Аав наа. Аав нь гутлыг авахгүй явсан. Одоо өөрийн хүрээд ирнэ. Күртэхтэй шим нэмгийн юмтай гардаа гэсэн чим аа. Энэ баг халууцаа. Я хасаа өдөр нь. Ань хавар авах гээд байгаа юм шиг ээ. Гай байгаа юм шиг гэрэлтэйгээ өргөж яв. Bye bye. Bye bye. Кира. Эва, офицер. Докинчан.
Thank you.